Улсын их хурлын дөрвөн гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 1-р сарын 20-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийн үзүүлэлтийн хүрээнд хэлэлцэх хэлэлцүүлгийг үйлдвэрлэлийн бодлогын байнгын ороо 2021 оны 1 сарын 20-ны өдрийн хурлаанаар явууллаа. Хууль санаачлагч дотоодын түүхий эдэд төвшлийн газрын тос боловсруулах үйлдвэр байгуулан Монгол Улсыг төлөв шатгууны хараат байдлаас гаргаж нефтийн шинэ салбарыг бий болгоход төрөөс дэмжлэг үзүүлэхтэй холбогдсон харилцааг шийдвэрлэх зорилгоор тус хуулийн төслийг боловсруулсан бөгөөд хууль батлагдсанаар газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд орж нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэн хөрөнгө оруулалтын зардлыг богино хугацаанд нөхөж зээлийн санхүүжилтийг хугацаанд нэргэн төлөх боломж бүрдэнэ гэж үзсэн байна. Банк орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх явцад Улсын их хурлын гишүүн Тэмүүлэн Инх Төвшин Ганбаатар нар хуулийн төслийн нэрийг тухайлсан нэг үйлдвэрийн нэрээр тодорхой зааж өгөх эсвэл бусад газрын тос боловсруулах үйлдвэрүүдэд энэ хууль үйлчлэх хэсэг болон цаашид хуулийн үйлчлэх хугацаа хүрээ хязгаарын талаар тодорхой асуулт асууж хариулт өгсөн болно. Улсын их хурлын гишүүн Г. Тэмүүлэн хуулийн төсөл тусгагдсан зарим зохицуултыг хэрэгжүүлэхэд одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиудтай нийцүүлэх зорилгоор дагалдах хуулийн төслүүдийг боловсруулж хамт хэлэлцүүлэх мөн хуулийн үйлчлэх хугацаа хамрах хүрээнд тодорхой хязгаарлалт хийх зүйтэй бөгөөд төсөлд туслагдаагүй газрын тос боловсруулах үйлдвэртэй холбоотой татвар төлбөр хураамжийн асуудлыг хэлэлцүүлгийн шатанд анхаарах Улсын их хурлын гишүүн Инх Төвшин газрын төсний үйлдвэрийн гол түүхийд болох газрын төсний хайгуулын ажлыг эрчимжүүлэх хайгуулын зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг төрөөс дэмжиж ажиллах зүйтэй бөгөөд төслийг хэрэгжүүлэхэд ажиллах хүчний харьцааны асуудлыг онцгой анхаарч хуулийн төсөл тусгах зүйтэй гэсэн саналуудыг хэлсэн болно. Газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үзэл баримтлалын хүрээнд дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцсэн талаарх үйлдвэрчдийн бодлогын банк орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал татсан баярлалаа.